Hi guys. Хичээлийн нэгэн шинэ өглөө эхэллээ. Намайг Мөк гэдэг. Би дараа хоёр хөөрхөн дүүтэй. Одоо бид гурав сургууль руугаа явж байна. Энэ бол миний дунд дүү Марлаа. Манай сургууль сурагчдаа гэрээс нь авч сургуулийн гадаа аюулгүй хүргэж өгдөг автобус үйлчилгээтэй. Мөн орой тарахад нь сургуулиас нь гэр лүү нь хүргэж өгдөг. Аа энэ бол манай бага дүү гэсэн. Одоо түүний сургуулийн ертөнцөөр хамтдаа аялцгаая. Сайн уу? Намайг Йоско гэдэг. Манай хичээлийн эхний цаг Cambridge математик орно. Манай багш Лайла гэдэг. Тэр англи хэлээрээ хичээл ордог. Би өдөр бүр шинэ зүйл сурдаг болохоор хичээлдээ явах маш их дуртай. Бас ангийнхаа найзуудтай хамт хөгжилтэй өдрийг өнгөрүүлэх дуртай шүү. Манай анги завсарлагаанаар тайзаар дасгал хийдэг. Бас сургуулийн маань хичээлээс гадуур хөдөлмөрүүд гоё. Би талбайн теннисийн дугуйланд явдаг. Манай багш намайг үргэлж урамшуулж дэмждэг юм. Манай сургуулийн үдийн хоол хамгийн амттай. Эцэг эхчүүд e-parent аппаараа төлбөрөө хийж бид хоолоо авдаг. Тоолжигч нар маань бидний төлөө сэтгэл гаргаж хоол идэхэд нь их баярлдаг. Намайг Марлаа гэдэг. Би 3 тамир сургуулийн дунд бүлэгт суралцдаг. Манай сургууль сэтгэл зүйч багштай. Багш маань бидэнтэй нээлттэй ярилцаж биднийг ойлгож бас тусалдаг. Мөн манай сургууль үе тэнгийн дээрэлхэлгүй. Харин багш нар маань сурагчдаа үргэлж дэмжиж эерэг уур амьсгалтай болохоор би сургуульдаа явах дуртай. Би бүжиглэх маш их дуртай. Сургуулийнхаа бүжгийн дугуйланд явдаг. Дугуйлангийн багш маань ээлдэг. Бас их хөөрхөн, гоё бүжиглэдэг. Бидэнд дандаа урам зориг өгдөг. Багш нартаа баярлалаа. Өнөөдөр бидний хувьд их онцгой өдөр. Учир нь тэтгэлэгт сургуулиудад өгсөн хүсэлтийн эхний яриа ирж бид нар одоо багштайгаа уулзахаар явж байна. Багшаа. Баяртай мэнд ээ. Тэнцсэн байдаг юм аа. Тэтгэлэг авсан байдаг юм аа. Йоо. Үгүй би итгэдэггүй. Хараарай тий. Танаас бүгдийг асууна гэсэн. Тий. За баяр хүргэе. Гайхалтай тий. Таны ачуу. Аав эсэхээ анх залгаж эрдмийн их далайд хөл тавьж байсан мэт санхүү. Одоо өөрийн мөрөөдөлдөө хөтлөгдөн амьдралын замд ахан дүүс багш нарынхаа хамт алхаж байна. Миний дурсамж дүүрэн 12 жил энэ л сургуультай, энэ л автобустай, энэ л анги танхимтай минь үүр хүртэх болно. Баярлалаа. Гурван тамир сургууль минь баяртай. Ирээдүйг бүтээх энэ цагийн боловсрол гурван тамир сургууль.